Дэлбэрэлцэн бурхан ээжээ саран цэцэгтэн энэ ертөнцөд ирсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж том хүү Цэнгэлбаяр болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлахаар залгаж байгаа. Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үйлчилж байна уу та? Сайхан үйлчилж байна уу? Саран цэцэг эгч мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдргөл халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал удасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь өнөөдрийн энэ онцгой өдөр тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, манай хүү илгээсэн болоо манай хүү. За, тэгэлгүй яах вэ? Элсэн говийн ширхгийн тоогоор ижийдэн бид эндүү хайртай. Эвэлсэн сүүхтэн залгисан болохоор ижий минь та бурханаас ч илүү шүү. Халуун хэвлийд тань эмэлсэн юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм. Хайрын бүвээгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан ижийдэл очино. Өдий том болцоход байхад хөөрдөж ирээд үнсдэг юм. Өөрийн эрхгүй сэтгэл нялхарч өөр дээр тань эрхэлмээр байх юм аа. Эдбэрэл бурхан ижийдэн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй буянтан танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе ээжээ. Эрүүл саруул сайхан энх явж мөнх жаргаж урт насалж удаан жаргаж урт удаан үрс бидэнд сургаалан хайрлаарай. Хайртай шүү ээждээ. Танд төрсөн өдрийн мэнд ээжээ. Танийгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл том хүү Цэнгэлбаяр болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. Аа, үр хүүхдүүддээ бүгд нь хайртай шүү. Хүүхдүүддээ их баярлалаа. Ажил хөдөлмөр эрүүл хүсье. Ажил хөдөлмөрөө өдрийг хүсье. За, тэгэлгүй яах вэ? За, тэгээд сайхан ээжийдээ нэгэн сайхан дуун цацлыг ижид минь зориулаад өгөөрэй гэж үрсээс нь хүссэн байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, сүү шиг цагаан сэтгэлтэй, цөмбөр уул шиг түшигтэй. Цайлган цагаан ижий минь цаглшгүй хайртай даа би танд. Энэ хорвоод ижийг минь эрхэм шүн шиг ерөөл ивээж, эрдэнэ шиг ховорхон болох элбэрэл сүншигтэй сүүн бурхан ижий минь хайр, элбэрэл сүүн цацлаар нь өөрийг нь ус ивээж байг. Цагийн бэрх хадуу цагт зутгалгүй хөдөлмөрлөж эсэм сайхан үрсэн хайраар дутаалгүй өсгөж ертөнцийн хаа ч байхгүй хайраар биднийг хайрлсан ээж минь. Эгэл даруй төрхөөрөө хайртай үрсэн энхрийлэн дуудаж хөөрдөгтөн ивээ минь хүү минь гэж дуудах энэ хорвоогийн хамгийн зөөлөн сэтгэлт ээж минь. Миний хүүхдүүд ирнэ гэж мөнгөнхан цайгаан чангадан хүүхдүүдэн ирнэ хэмээн баярлсан сэтгэлийн цайхантай эмээ болон эрхэм үрс биднийг урт удаан баясгаарай. Аж зээ нартан юунаас юу тавих вэ гээд алт шиг сэтгэлтэй ижий минь та алаг хорвоод эрхмээс эрхэм дэлгэрээс дэлгэр сэтгэлээр дандаа дүүрэн урт удаан хамт байгаарай. Танд баярлаж талархаж шүтэн эрхэмлэдэг шүү ээж. Төрсөн өдрийн бэлэг болгон энэ сайхан дуу танд зориулъя ээж. Наснаа очих байлаа. Төлөв би чадсан толгой нас чадсан хосоор ван симрүү Элбэ юм шиг хосгүй сайхан ихэр ботох шиг хорвоод хавар сэрүүхэн хос цэцэг сэтгэл бахтан гоё юмсан урагаж. Шүтмээр их буянтхан ээжийдээ л залбиръя. Сүсэглэмээр их бурхан ээжийгээ шүтье. Бурханд биш би ээжийдээ залбирдаг. Бусдыг биш би ээжийгээ шүтдэг. Буянт их хүн ээжийгээ хайрлан дээдэлнэ. Холын бурхадаас илүү ээжийдээ л залбирч, хорвоод хүн болгосон ээжийгээ шүтэн дээдэлж, хожим харамсахгүй амьдад нь ээжийгээ л хайрлана гэж хамаг сайхан бүхэнтэй ярилцан хөрөлдөж, бүхний дээд хүн ээжийдээ залбирч, бөхөж болохгүй зул ээжийгээ шүтэж, бүхний дээд илүү гэж зөвхөн ээжийгээ л хайрлая. Нартай өдөр өдрийн тоогоор ээжийдээ залбиръя. Нас насны буяныг нь шүтье. Нарт төрүүлсэн ээжийгээ хайрлая. Оддыг биш зөвхөн ээжийгээ шүтье. Ондоог биш зөвхөн ээжийдээ залбиръя. Орчлонгийн агуу хүмүүн ээжийгээ хайрлан дээдлэе. Хайртай да тандаа. Дэлбэрэл шүншигтэй сүүн бурхан ээжийдээ эрүүл энх энэ ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг ерөөе. Дэлгэр сэтгэлт ээжийн минь та үрсийнхэн амьдралын гэгээлэг наран юм шүү. Ээжээ. Хосоор ван симрүү Уут хоймрын зайтай урагаж Элбэ юм шиг хосгүй сайхан ихэр ботох шиг хорвоод хавар сэрүүхэн хос цэцэг сэтгэл бахтан гоё юмсан урагаж. Элбэ юм шиг хосгүй сайхан ихэр ботох шиг хорвоод хавар сэрүүхэн хос цэцэг сэтгэл бахтан гоё юмсан урагаж. Тэгвэл би тэр сайхан ван симрүү цэцгийг тэртээ өөрийн оройд байвал ээжийгээ би үүрээд энхэн наснаа очих байлаа, энхэн наснаа очих байлаа. За танд болон таныхаа гэр бүлийн үе удамд энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг хүсье. Бас учран золгосон энэ огтох он танд болон таны үе удамд тэгш дүүрэн бүхнийг авчрах болтугай. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа та баяртай. Баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн ичидээ зориулсан өрсийг нь бэнзээ он мөнхөдөөд дээшээ байх болтугай.